Энэ онцгой байдлын байгууллагын ер нь энэ гал түмрийг одоо унтраах аврах ангийн хүчин чадал өндөртэй юм шинэ үеийн тоног төхөөрөмжөөр одоо хангах бол зайлшгүй одоо шаардлагатай гэж бол үзэж байгаа. За өнөөдөр энэ онцгой байдлын байгууллагын одоо нэг албан хаагчд дунджаар бол 32.1 одоо квадрат километр талбай ноогдож одоо өндөр ачаалттай ажилтг юм байлээ. За орон нутаг зэрэгтэндээ бол аслагдсан одоо энэ сумдад бол бүр одоо өндөр байж байгаа жишээ. Тэгэхээр бүгднайм Солонгос улсын одоо тухайлхан болоод бид нар бас энэ онцгой байдлын одоо улсуудтай бас ингээд харилцан туслах туршлага судалж яхад энэ иргэдийнхээ одоо эрүүл аюулгүй байдал за нэг хүний одоо иргэний эрдэнт амь насыг бол одоо хангах баталгаажуулах одоо хамгаалах тал дээр бол маш их одоо ач холбогдол өгч одоо үндсэндээ бол дид бүц одоо материалын базын хувьд бол маш сайн хангагдсан байт юм бэлээ. Тухайлх юм бол нэг хүний одоо аврах одоо цаг хугацааг 3 минутанд нэг хүнийг одоо аврах ийм одоо залттай байхад за манай Монгол улсын хувьд гэх юм бол үндсэндээ бол цогцыг ирж хайх нэг ийм л одоо нөхцөл байдалтай байгаад байгаа юм байлээ. Тэгэхээр энэ дээр бол цаашдаа бол материалын базны ялангуяа дид бүтцийг одоо бүрдүүлэх тал дээр бол маш одоо ач холбогдол өгч бол одоо зохицуулах нь бол чухал шаардлагатай юм байлээ гэдэг бол эндээс харагдсан. За нөгөө төгөр гээд тэгэхээр энэ нисгчгүй нисэх төхөөрөмж буюу одоо тусгай зарилтын агаарын дроныг ашиглах асуудал бол маш чухал юм байлээ. Бас энэ онцгой байдлын газрын хамгийн маань бол бас энэ дээр бол нэлээн анхаарал тавьж ажиллаж байгаа байх. Нэг ялангуяа энэ онцгой байдлын одоо байгууллагатай одоо хамтарч энэ гамшиг осол одоо аюулт үзэгдлийн эсрэг бэлэн байдлыг хангах энэ мэдээлэл технологийн одоо тоног төхөөрөмжийн тоо төрлийг нэмэгдүүлэх чиглэлээр мөн одоо хяналтын бүхэл бүтэн одоо ийм удирдах одоо тийм ийм түүдийг байгуулах чиглэлээр бол бас нэг ялангуяа бас одоо тэр Солонгос улсаас бол бас баг ирж ажилласан байж байгаа. За энэ талаар бол одоо бас яг ямар шийдэл хүрсэн байгааг талаар бас Ариун байнгын генералаас бас тодруулж асууя. Нисгчгүй тоног төхөөрөмжийн хувьд бол бид нар одоо их анхаарч байна. Ялангуяа сүүлийн үеийн одоо аслалттай одоо нисэх хүчин чадал бүхий одоо нисгчгүй тоног төхөөрөмжийг бэлэн байдлыг хангах чиглэлээр бүгд нэрэмт хятад ард улс, Турк улс, Солонгосын Койка одоо байгууллагуудаа бид төсөл хэрэгжүүлэхээр одоо ажиллаж байна. За энэ онцгой байдлын энэ нисэгт хэрэгтэй одоо агаараас аврах үйл ажиллагаатай холбоотой энэ одоо албан хаагчдын чадваржуулах одоо ажлаас гадна шатар сайдаа нэг ялангуяа одоо энэ материалын базыг одоо хангах тал дээр бол ажиллах нь одоо анхаарал хандуулж ажиллах нь бол их чухал юм байлээ гэдэг нь бол бас хэд хэдэн одоо тохиолдолоор бол одоо бас батлагдсан. За нэг ялангуяа энэ нисгэгчгүй нисэх төхөөрөмж буюу одоо тусгай зориултын одоо агаарын дроныг ашиглах асуудал бол маш чухал байгаа юм байна. Одоо энэ дрон орчин үед бол гал унтраахаас эхсүүлээд за одоо энэ тэнд одоо тийм ээ одоо гэдгийг энэ янз бүрийн одоо цэгүүдээс тийм ээ одоо мэдээлэл одоо бүх төвшөндөө одоо дамжуулж хүлээж авахаас эхсүүлээд энэ гал түмэр гарсан газар иргэдийг бол одоо бас одоо аврах хүртлэх одоо ийм үйл ажиллагаанд хүртэл одоо дрон ажиллах дроныг одоо ийм төвшөндөө бол хөгжүүлсэн байна. Тэгэхээр энэ дээр бол одоо та бүгд манаас одоо нэлийн их одоо анхааралтай хандаач ээ одоо энэ тал дээр бол материалын базыг бүрдүүлэх тал дээр бол одоо анхаарлаа хандуулж ажиллаач ээ гэж бол бас хүсэхээр байна. За өнөр бол гишүү маш чухал асуудлууд ярьж байна. Гал түмэртэй тэмцэх гамшиг ослыг өдөрдох за тэгээд үер ус ганзууд цаашлах юм бол энэ байгалийн аюулт үзэгдлүүдтэй тэмцэхэд бол бүх шатанд манай энэ онцгой байдлын албан хаагчдын ур чадварыг дээшлүүлэх за тэгээд тоног төхөөрөмж техник хэрэгслийн бааз суурийг бэхжүүлэх орчин үеийн шаардлага хангасан инновац технологи тоног төхөөрөмж дээр суурилж үйл ажиллагаагаа хөнгөвчлөх хурдтай түргэн шуурхай аврах эрин хайх сэргээн босгох үйл ажиллагааг одоо бэхжүүлэх тал дээр бид илүү онцгой анхаарах хэрэгтэй. Түрүүн би хэлсэн 330 суманд одоо 30 суманд бид одоо аврах анги гал унтраах ангиудтай байна. Тэгэхээр бусад сумдууд нь ямар хэмжээнд одоо эрсдэл үүсэх үү, ямар хэрэгцээ шаардлага байна вэ гэдгээ бас тооцох ёстой. Тийм ч учраас энэ байгууллагын одоо бааз суурийг бэхжүүлэхэд төрөөс онцгой анхаарч
хөрөнгө оруулалтуудыг нэмэгдүүлэх зайлшгүй шаардлага бий. Сэлэн дахны одоо бүс нутаг бол гол мөрөн ихтэй бороо уснаас үүдэлтэй одоо энэ осол эндэгдэл гарч ард иргэдийн одоо бас энэ эрүүл аюулгүй гамшигын эрсдэлтэй бүсэд одоо бас ингээд амьдардаг. За нэг ялангуяа бол гал гаталж тийм ээ одоо төрийн болон бусад үйлчлэгээд бол иргэд бол нилээдгүй одоо ингээд авч амьдрдгийм байлээ. Тэгэхээр энэ уснаас одоо эрин хайх аврах ажиллагааг бол сайжруулан шинчлэх одоо ажил бол маш чухал юм байлээ. Тухайлах юм бол зөвхөн Сэлэнг аймгийг л аваад үзэхэд чинь зөвхөн одоо энэ төрийн албан хаагчийн энэ тусгай зориулалтын одоо албан хэрэгсэл хувцас хэрэгслийг л аваад үзэхэд бол зөвхөн одоо тий тэр олон албан хаагчдад ганцхан одоо хэрэгсэлтэй байж байгаа жишээ нь. Тэгээ энэ бол одоо бас энэ иргэдийн аюул эрсэлгүй орчныг бүрдүүлэх тал дээр бол одоо бас энэ материалын базыг зайлшгүй одоо маш сайн одоо хангах шаардлагатай юм байна гэдэг нь бол харагдсан. Тийм учраас шатар сайд бас энэ дээр бол бас одоо анхаарлаа хандуулж зохицуулт хийх нь бол зүйтэй байна гэж бол харж байна.